les minutes sans sortir sans gagner. Mettre quoi une autre système et le horde des actes sales que ça a trop de sales mettre quoi chip better de que mettre juste que mettre de mettre juste que je te mets là je sais que ça que le mot a très grand ça me note quoi chic que j'ai rêve de havre une autre ça est de ra quoi de ra quoi ça car har ça mar ha ça tout mar sur ça tout mar tout quand mar tout que ce que chic tu te parles là. Зүрхэн маргаар марцам маар баа Зүрхэн атгаж толтол зурдал баа Зүрхэн маргаар марцам маар Зүрхэн барон юби хотор миний мэдэх хэмжээ мэрсэс мотор хацан дээр гарч ирээд стоп бивили нэг мэдхэ цангаар нь хэдэн мянган мили хамгийн дэд үзүүлэг ялан гоо шимура гэж та нар сонсон юм да хоёр хөлтэй үгэл сайд бид старс хобигоор хурдтай цайца бид дарс яг одо зогс хоёр гарт фокс хацаг бацайн тойлд дизайн Ромек, King Limit Урлэг спорт айлэн чуэсэн бидэй лимит Тингэрдэг кэмэрдэй эйр зоргэн уна Чихий чуэсэн гэсэн миний адл суна Эдрин элли хамгэд эйцэртэй хүрч Сэдгэл ханам хоэр цуховдай буна Yeah, ярул дарул бэг эстэй болхоор Йох цам абадэч эстэй болхоор Буру цүг чинглэл бодлоу дэг мэн бон This is very danger zone Дэжлэх тусан бас удлуу цовон Дэд хэмжээ хэдэж багал цорбон Дэрэс жахан дошлхэн хорон Дэмэй үлзүү дуртэлхүй цүү орон Дүрүм нэгэн тэн болхор Энэрэжи мэгүй харахүй хас айлчэж бүдэг омгудор Алтын шара замыг засуулуу Хас хэцгарэг залхуулуу Алтыр нэр алтмүү гэмэй сөхтэйг атаса дахгүй зүүрахтүү Эхотэн ангаар зоригэн уна Эхотэн ангаар зоригэн уна Эхотэн ангаар зоригэн уна Эр зоригэн уна Хурчин шин хурдын замыг Хурчин шиг түрэгэн дуулагч Засмалын эсгэгч Засмалын эсгэгч Адал явдал асуудлу Дундур маргааш шин арлу Айлгэгч